За. Гэрийн лифтэн дотроо явж байд. Одоо яг явж байгаа вэ гэхлээр хог асах гэж байна. Хогийг хогны уутан дотор хийсэн байх юм аа гэж. Сэмэн үү? Тэгээд дөнгөж ирчээд шит юм аа. Инара. Эх гоё маш. Тэг яагаад дан дээр хүүхдийн тэрэг хааж зогсоод идэв? Тэг энэгүр ч хүүхдийн тэрэгтэй хүн. За тэгээ дээрэс нь энэ одоо тэрэгэн цэртэй хүн итэр яаж буух юм? Хэрвээ энэ жолооч үзэж байгаа бол яг чиний машиныг бид нэг ихэд дайраа гарах хэвээр юм уу те? Ийм элементар нэм ойлгохгүй нэр. Holy shit юм аа. Ашгүй өнөөдөр уцаа тавьчих. За энэ хөө уцтгаар юу гэж хариулдгийг бай сонсё. Ашгүй уцсан бай. За би энэ уцсан юм уцтдаж асуу. За юу ч гэсэн залгаатах. Аа байна 3507-ын жолооч юу? Тийм байна. Та машина энэ нөгөө нэг тэргийн цэртэй хүн хүүхдийн тэрэг гардаг замыг таглаад тавьсан бах юм. Харин маш зөөвэт үү тэгээ болох юм. Одоо тэгээд хүүхдийн тэрэгтэй тэргийн цэртэй хүн таны машиныг яах вэ? Яаж гарах вэ энэ улсад? Багтаар суулн тавих шиг болсон. Зөө багтаар бай. Яаж багтахгүй? Одоо яах вэ тэгээд? Би өнөөдөр холдох чи одоо гараа хийчих. Та дээр бас ингэж тавьсан байсан. Тэгээ би бас ингэж шатаар арай гэж хүүхдийнхэн тэрхтээгээ буусан. Ойлголоо. Тий. Дараа дахиад битээ ингэрэ гоож ийн. Аа, за ойлголоо. За, эртэл. Зяа зяа ингэж. Би бол одоо баг ингэж бас нилээх усууд үгүй хэлэх ёстой юм билээ манайхаа. Хилжээж энэ усууд ойлгогд юм билээ. Гэтэ болвол чи тэргийн цэртэй хүн, хүүхдийн тэргтэй хүн замыг хааж тавьж болохгүй гэдэг чи отов. Одоо хараад ойлгомоор юм. Шот. Зас хогоо ээ толтол хайл. Одоо ер нь хогоо ялгаагүй л байгаа. Гэтэ яах вэ? Хавраас өмнө ялгана гэд тохирцсан байгаа. Сөөхийн дарахтайгаа. Тэгэхэд намайг ус туслаараа гэдгсэн. Би өч гисэн тослоно. Тэгээ манайхан ингээд хаага тавьцсан энэ усууд бол яах вэ хөрх юм бэ? Юу байхгүй да. Сургуульд нь заагаагүй, эцэгх нь хэлж ойлгуулаагүй. Тэгээ одоо л яах вэ ингээд машинтаа олцоод итээ ингээд. Ойлгож байгаа юм шиг. Гэтэ энэ хүн бол дахиад энийг хааж тавихгүй гэдэгт бол би амар итгэлтэй байна. Тано. За та нар сайн харсан уу? Сайн уу? Өнөөдөр би таяр маш хаппи байна. Тэгээд юу болсон бэ гэхлээр сая та нартай харуулсанчлан би тэ нөгөө айл хэдэн жилийн өмнөөс дамаг болсон нөгөө яхав байр авч ингээгүй юу? Тэр байраа бид хоёр эцсийн байдлаар нь үцхээр ирж гин. Баймар тогтлож гин. Яа тэгэхээр анх удаага хүч хөдөлмөрөөр шавхан ингээд өөртөө гисэн байртаа олж байгаа учраас үр амар тогтлож гин. Мэдээж уйлахгүй гिचээд сэнрэ амар тогтлсон чинь ингээд нөө хаалт ангирах гээд исэн. Тэгээд ороод ямар ч тавилга авахгүй хоосон байрч гисэн. Өмнө нь нөгөө яг явцсан үед би тэр ороод үдчихсэн. Явцгийн үед орохдоо ганц нэлээ юмнууд нь дутаа ахт ингэрэ тэгэрэ энэ дутаагаа мэшүү гэдэг нэг юу явах гэдэг орж исэн. А одоо энэ удаатлахлаараа эцсийн байдлаар байраа хүлээж явахаар үзэж гин. Тэгээд өнөөдөр ингээд дэлхүүрээ гартаж авах болно. Тэмдэг би бүр амар баяртай байна.
Аа за зөвөр грандыг хүн залгаж ийн одоо. Байна уу? Зин яг байрны гадаа ирлээ. Аа за. Тийм, шуу байрн дээр уулзах уу? Тийм, би энэ тана байрн дээр. Оо за за, заа түү битээр яваад орё. За. За. За орцгоё. Йоо, бүхлэж тэсгүй нэ. Зя, энэ байр шүү дээ. Эм маск зүтсэн шүү. Сайн байна. За, билнэ үү? За, билээ. Чи билнэ үү? Билээ. Хм. Юу өнөөдөр тэт жоохон гойж гад чадаагүй ингээ явсан. Яг үе би яг үе байр мал гоё явил. Гэтэл чинь байрны өндөр. Энэ байр дотор айл нууж орсон байгаа юм болоо? Орог байна. Оо, ороод эхэлсэн юм уу? Оо, зүт. За, одоо энд нэг хамгийн эд зүт тогтоон гэдэг. Эд зүт тогтоон гэдэг. Тамар гарцсан байт юм яа. Дарах юм бол тэ нэр хэрүүлээ нэ гэж. Дарах юм бол жиг хэрүүлээ. А зөвхөн тана байрны юг нү? Тийм биш, юу нэмиш нэ. Энэ үс 0 төгрөгөөр суулж байгаа шүү. Оо зэт. Яа. Чалаа. Яг би юу нэг зачаар хийчихсэн. Бүх юм ажилласан. Ваа. За, ажил сайн уу? Юу ажил сайн. За, ажил сайн уу? Амарч болохгүй байгаа шүү дээ. Ти нэ маск яасан? Нэг шил цантаад хаатай. Аа, тэр шил цантаа явах юм байна. Айгүй төгс. Тойлоос гаашсаа орж ирсэн. Гүг. Тэр. Оо, за, яг хүснээр янзлцсан. Yes, тийм биш үү? Ваа. Аа та тэнд альцаар тэр гараад ирэх юм шүү дээ. Эм байлцаа шүү дээ. Цэрлэн яац учраас. Тийм бэ. Энэ бол мөгөшгийн явдлын өрөө. Мөгөшгийн өрөө аа. Зэа тэгэл мөгөш тагна хоёрыг. Энэ тат мөгөш тагна хоёрыг. Энд яа байгаад тагна мөгөш хоёрыг. Ийм хоёр дахь ам тэгээ дараа нь тэр их хичээл мэдээлэл хийж сууж болохоор аа тагна бол тэгэл хин бараг хагийн дараа хаваад л тэгэл хөвөлж байлаа л байж байгаа. Тэгээд мөгөшгийн үзэх зурагт хичээл хийх компьютерын ширээ. Энэ талаар ишэний компьютерын ширээг нь олж байгаа юм уу? Дээр нь арын очи шууд ингээд багцтай ярьчихж байгаа юм уу? Яа. Энд чинь багцтай ярьж байгаа. Тэгээд маш гоо минимал байхаар ярилцж байгаа тий. Тийм. Юу вэ? Наа чи нөгөө юм тоолорын юм хэлтэх нь. Муу зэт. Үүний шкаф баа. Энэ ингээд цаанаас өнгөтэй гэсэн цаанаас юм цагаан өнгө шкаф дээр. Ямар гоё юм те. Ваа. Йоо. Энэ юм ингээд таазаа толтлаага ингээд шкаф юм гоё юм зүгс тий. Энд ингээд дундаа цайтай чи сурваа гэж ячихаар утлын тавиртай. Энэ бас онго амрах юм байна. Тэг үүдний хэсэгтэй чулуун юм шалтай гэдэг юм байна тий. Энэ чулуун шалнаад бас амар таалагч юм. Яг энэ хэсэгт готалтаага байх нь зааглаа төгсөө учраас гаднаас готалтаа орж ирээд ингээ яхад аюу байсаа нэгдэж байна. За энэ бол За хамгийн гоё хамгийн гоё надад таалагдж байгаа юм нь юу гэхээр унтахны өрөөнөөс одоо битэрийн өрөөнөөс энэ гадаахын талбай аяас хүүхдүүдээ ингээд шууд гарчиж болно. Хүүхдүүд маань өглөөх, сагта өглөөх гэдэг гадаахан үйл явдал байна. Хамгийн гоё бас таалагдж байгаа нь юу гэж? Яг энэ бор байшин. Ингээд ерөөсөө араас нь тэр хаалгаар ингээд орлоо. Энэ дотор ингээд үйлчлэх нэг төв байгаа учраас үе цагцлбар дотор бүх юм байгаа. Кино, театр юу дэлгүүр хашаа одоо тий байж болох бүх юм хавтас хоол ундмунд бүх юм байгаа. Цэцэрлэг хүртэл байна дотор. За энэ бол ингээд дөлгөөний өртөрийн унтсны өрөө. А энэ дөлгөөний энийг албаар бүр өөрийн унтсны өрөө болгож гаргасан тий. Энийг бараг битгшүүтэй бараг л уйлж байлж ийнийг шийдсэн. Энэ уул нь бол галтгай байсан хэсэг энэ. Яг энэ анхныхаа загвараараа анхныхаа зургийн дээр бол энэ галтгааны хэсэг энэ том өрөө байгаад энэ чинь галтгаа байсан. Төнгөд нь төшөөтэй ярилцж байгаад хүүхдийнхээ ундлахны үеэсээ хоёр өрөөг нэг болгоод тэгээд дахиад том үний ундлахны өрөө байсныг нь сонгоод одоо тийч том өрөө болгоцсон байгаа харуулъя. Тэгээд энэ том өрөө юу хоёрыг галтгаа хоёрын хэсгийг галтгааг нь ингэ заагилж өгөөд хуцсан юм гаргасан.
Миний хувц юм байх юм уу надад ч. Хоёлаа ингээл дундуур л уучил та. Гэр зэгүүр нь чиний хэн зэгүүр минийх гээл. Окей. Апаас амар сони юм хийсэн те. Хүмүүс амар гайх байх надад ш. За энэ бол битэрийн уулын өрөө. Тэгээ энэ зай гэ байгаа өөдөндөө жижиг хөрдөш шиг юмтэй. Битэрийн нэг анх зургаас харахтаа л яа гоё юм төсөөлсөн. Энүүгээр гоё номын 50-50 энэ зайнуудаар. Тэгээд энэ ч гоё жижигхэн буйтхан сандал 50, тухтай хөлөө тавих хөлний тавиртай. Тэгээд яг энэ ч дээрээс нь гоё ном уушах зориулсан гэрэл ингээд цацаж өгөн. Гэрэлтэй. Тэгээд суугаад намаа гоё тавтгалаа. Энэ зайн ном уушчих юм. Оо би нэг яг хам чамд хэлээгүүч гэсэн дотроо би бодчихсон. Оо зай зай. Яг энэ чэнэс номоо аваад ингэ хийж ингээл номоо ингээл уншаа сонгоё шүү. Чи тэгэхэд жорлонд би номын 50 хийнэ гэж яриад байсан шүү. Тэр бас миний мөрөдөл. За энийг бол ингээд өөрөө уншчихсан байх юм байна. Гэртээ сэгсээгээл сууж исэн чинь өнөөдөр байраа ирж үзээрэй гэж. Yes гэж шууд ингээл гараад ирсэн чинь ямар ч бэлтгэлгүй. Уулнаар би ингээл нөгөө нэг хүмүүсийн нөгөө хом тоормор гэдэг шиг те. Амар гой хувцлал ингэж үнгээл яваа тийм. Манай байр боохны эдгүүрээ тим юмтай. Би юу вэ? Тэ яг яг. Би яг. Тэр нэг сэгсээсээ харагдахгүй юу? Тийм нэ. Харин дараа нэг байрандаа гой ороод гэрээ төгчүүлээд ясныхаа дараа амар гой унтлахны гэрээ юм шиг хувцэлтэй тарай. Тэр хамсын материалтай тэрийг өмсөөд өсөмсөн аим гайсал нүр амаа бодаа. Тэгээд хом тоор хинзаа. Гэр ингэ бол манай гэр ийм юм манай тэрийн тэр гэ. Тэр бол зайч байна, лайч байна. Тэгээ битээр л ингэж байгаа. Угаасаа залуу хүмүүс учраас бүх юм бэлэн болчоод байрандаа ингээд ороод бүх талхын пак гэл бэлэн байх яаж боломжгүй. Тийм ч бас байртай болж байна л гэдэг битээр л амар гайшралтай учраас шалаар унтсан ч хамаагүй. Энэ бол битээр юм унтхны өрөө. Тэгээд бит хоёр эмчээний газар буцаа тавиад унтсан ч хамаагүй. Амьдралаа хилүүлээд тэгээд өөрсдөө хөдөлмөрөөр нэг нэгээр нь чамаагүй 2 3 хар нэгэд боломжоороо бүх тавилга юмнуудыг болцоонуудыг бий болгож гэрээ төгжүүлнэ гэж шийдсэн. Тэгээд байнга өргөө харуулсан. Уул нь бол 2 жолон байтай. Нэг нь болохоор зочныг нөгөөх нь өөрсдөө байсан. Байсан. Тэнгүүт нь төвшөртэйэр юу ярилцж байгаад харахуу өрөө гэж нэг одоо агуулгын өрөө юмс мүстэй одоо янз бүрийн юмнууд агуулж өрөө хэрэгтэй гэж нэг юм аа өрөө яасан. Аа, талиг мандаш нь тавьсан юм аа биш. Тэгээ одоо суйрлуулах гэж байгаа юм шиг. Тийм ээ. Вау. Энэ талиг минь одоо энэ ч суйрлуулах юм байна. Энэ зэнт уулын биш хатааш байрлуулах юм том зэрэг болсон. Албаар энэ юг. Оо, энэ юу нь ямар гоё юм бэ тий. Бэ нөө. Бэ нээ чи та камера өгдөө. Гоё юм харуулээ. Тэ. Ханэн. За байранд ирчих. Аа, харахуу та. Гоё юу? Давхарлаа, ястай гоё юм. За, энэ төшөө дээр амтлахны өрөө байна. Давхар дуусна мэнэ. Бүгд дууссан. Айлхад нүгэ дараа хийх юм. Энэ хувцсны өрөө. Хувцсны өрөө. Энэ хараа унтхны өрөө. А? Юунь? Цагаан ба. Ачаа, унтхны өрөө. За, хувцсны өрөөгөө тийм хүүхдүүдэд харьцуулах юм байна. Гадаа тогтоомын талбай, тэр хөдөлтийн төв. Ата надаа ингэ яваа том өрөө гарах байх энэ зөвхөн юм. Энэ ходоо, энэ том өрөө. Тэгээд галтгаа. За, энэ та балкон. Ингээ балкон руу хайлтаа тойлон гаргаж болно. Ингээ балкон. Балкон нь үүсгэж байгаа. Тэгээд тавраа гарч байгаа. Бая хатгай. Хамгийн их ингээ хамгийн их тань. Тань тань гэж. Түшээ чи үйлдэл яваа тэнэ. Кортор нэмэж. Танаас ингээд юм бүшгтэй. Тий. Тэгээ ингээд шална ингээд заахтай байна. Тэр цаадсан чулуу наацсан барих гээд. Ясаг төвшний шапаа юм яа. Тий. Андрига пана. Тий. За энэ болохоор хүүхдүүдийн өрөө. Энэ бас нэг юм. Яа. Энэ бол нөгөө талын маань харагдсан юм. Яг байтугаар үстрэхсэн. Аха. За портаараа заавал ингээд харах юм бол ингээд харах юм. Хайр бүгдээ бүр амар баярлалаа. Үтэн гэрэл
хэлдэгтэй юм байна лээ. Оо байна юу гэдэг вэ? Зяд. Одоо битэл. Би эрэх жилийн шинэ жилээр энэ гацаруудыг чимэн бүгдэнд нь энэ байрны хүмүүстэд ингэж нэр өгөөд. За, дарчаа чи энийг хариуцна. Чи энийг гээд. Чимэлээ. Яасан сүүгийн дараг болчих юм шүү. Яа тий сайн дураараа. Яа тий тоглоомоо хийсэн. Амар дураараа. Тэгээд тоглоомоо гантаа тоглох тухай сайн юм лээ тий. Аа. Яг хоогийн мехогийн шал нь тий. Оо шал нь ирсэн юм шүү тий. Тийм байна. Ах маань яг хөл дор хуйлаа. За сайн байна. Танах энэ гоё юу? Оо хин дэмдэг үү? Хин дэмдэг. Оо тий. Хурш. Манайх одоо энэ байрнд. Одоо ороогүй л байна. Тий. За баярлалаа. За битэр одоо байрнаасаа гараад хүүхдийн тоглоомын талбайг сонирхъя гэж хүрээд ирсэн байна. А тэгээд хүүхдийн тоглоомын талбай нь бол гоё. Юу юм байна аа? Гоё эрдэнтэй очиос одоо дагнаа маань тоглоход бол ямар ч аюулгүй. Тэгээд одоо хамгийн гол энүүгээр надад их таалагдаа. Ийшээгээ ингээд шууд молл руугаа ороод тэгээ одоо би фитнес эдэртээ явж болно. За дөө дэлгүүнөө бүр тоглоод хэлцэн. Суудл нь ямар тухтай байна? Надад энэ амар таалагдчихээн. Ингээд хүүхдүүдээс эхлүүлэнгаа энэ дээр суух нь шүү дээ. Аа тийм биш. Чүү ингээд муухай цайнтэн дээр хүүхдэн бөкснөөс ягаал тийм. Сандлууд их сайн оруулж өгчээ. Тийм бай. За тэгээд битүүр нүүж ирчихэж байгаа. Гоё хуршүүттэйгээ гоё танилцсанаа байрныхаа. Хуршийн холбоо энэ гэдэг. Хуршийн холбоо. Хуршийн холбоо гоё үүсгээд бүгдээрээ гоё хамтдаа гоё амьдрнаа юм. Чи маш хардаг юм аа гадаа энэ тавиал. Өө тийм. Төвшөө энд гол маш хараад би ингээл хүмүүс үйлчлээ. Энэ гарч марс идэрч юм даа шүү гараж руу болдог. Тэг бүгд гараж. Хойло гараж. Тэг үтсэн эхлээд энэ шоурумын ороо. Шоурумын орж үзчихээ. Тогчлтыг нь сайн харж одоо өмнө нь битэр нэр орж үзчихсэн. Нөгөө реклам тоглох гээд шоурумруу нь орж үзчихсэн байхгүй. Тэгээ тэр үед нөгөө нэг яг ингээд татар тогчл байр яа тогчл энэ гэсэн тийм ойлгох байгаагүйсэн учраас. Аа. Ани хамзаагүй ан гоё юм аа гэж ингээд. Тэг яг одоо ингээд байраа тогчлох болон зайшгүй шоурумруу нь орж үзэх хэрэгтэй. Аа. Бас яг яавал илүү айтайхан болох юм ингээд. Тийм. Та хамгаа зориултын бүнгэр тайна уу? Өдөр бүр цэрхэн тухтай орчин бүрдүүлэхийн тулд ажилладаг үйлчлэгийн ажиллагчтай хүндлээ. Яг зөв. 24 цагийн ээлж инженертэй юм байна. Энэ надад нэг одоо энд нэг юм байна. Би энийг бүр уншиж өгнө. Парк Вив хотгон анхааруулга. Хүндэт оршин суугч таны орцонд, гаражинд, давхар хооронд, нийтийн эзэмшлийн талбай, хүүхдийн тоглоомын талбай, саксны талбайд тамхи татах, согтууруулах ундаа хэрэглэх хог хаяхыг хориглоно. Та хогоо зориултын бүгд тайм хямдын камерууд ажиллаж байгаа. Зөрчсөн тохиолдолд архитын согтууруулах тухай хуулийн энэ заалт тамхины тухай энэ заалт, зөрчлийн тухай энэ заалтуудыг үндэслэн 30-50 мянган төгрөгийн тавуулт үлдээх нь мэдээлэл хүлээн авах хэсэг гэдээ утсантай. Ийм хүн байх юм бол энэ утсуудтай. Тийм. За тийм ч реклам тоглохдоо нэг удаа орж ирсэн. Тийм ч удаа байхдаа л реклам болдог юм ярьж ирсэн. Тэгээд одоо хоёр дахь ярьж байна. Ерхэд нөгөө энэ хажилтны бичгүүд мацаасан санаж байна уу? Баг болчихсон шүү дээ. Өө тийм биш, бүгдийг нь арилгахсан биш тийм. Тэгээд ашиглаж бас ингэж ажиллаа. Баг ингээд мацаасан. Тамар дарцсан. Тамар дарцсан. Тэгээд та нар юу санаж байгаа болвол өмнө блогер ингэ утастай гомдол гаргаж ирсэн. Тэг би тэр утастай гомдол гаргаж ирсэн шүү дээ. Тэр маань бас үр дүнгээ өгсөн байна те. Бити юм шинэ байрыг юм муухан олголтоо те. Муу хан тогтоно гэсэн зүгээр тамаг май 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 дараа явчихдаг. Сайн уу? Сайн уу? Яа, гараа жаа нуусан. Би сайн уу? Сайн. За сайн сайн. Ороо. Ороо орчих зүгээр үү? Дуграад бас болохгүй. Аа. Шашаа тэгээд дуграад гэж байна. За эдгэх юм чинь юу талчихдаг байраа. Тухтай сайхан үзээтгэ. Ийшээ. Тэр энэ зас нэг. Нэг анзаараагүй. Сайн өрхөж үзээгүй. Тийш өлөх юм байна. Миний амга. Одоо яг байр амтсан гот харна шүү дээ. Тий, одоо айгүй тийм өлөн үзээр харах гэдэг. Энэ бол нэг анзаар. Яаж хэлсэн байх. Нэг юм уу? Аа, энэ болохоор юм бор өнгөтэй гэсэн юм тий. Би 78 дээр бор өссөн. Аа, аваасаа ихээр цагаа өгдөө. Маш хөөр. Аа. Одоо танд цагаан байгаа шүү дээ тий. Тий. Энэ болохоор шулуун уцраас ингэж тий. Тэгсэн мэт л байна шүү дээ. Аа. Тэгээд бас тий. Тэгээд хмм. Тэгээд энэ хараа энэ яа юу арай шийдэл нүүр.
Биш нэр хоёла араа ингэ гэж бас болох л. Тийм ээ тий. Тэгээ тэр их үсгэсэн зөөлөвчтэй байдаг ч юм уу тий. Бизнес хийх юм ингээд. Окей. Энэ дүр маркетинг шил нь гоё орж ирсэн гэхдээ. Ингээ гоё зураг мөрөө тавилтгай юм тий. Тийм ингээд. За за өмнө энийг яагаад нэг анзаардаг байсан юм? Гоё маркет зөв байх орнгууд яг орон зайг нь харж байгаа. Тийм байрыг нь хараад байсан. Тийм. За энэ болохоор хамгийн жижиг юу манай байна уу дандаа хамгийн жижиг болохоор байгаа аахгүй юу? Аа. 11.5 таа байгаа. Тэгсээр нэг орон зайг нь амар тохицуулна юу болсон болохоо зөв зөвхөн боголт ийм болохоо. Аа тийм байна. Одоо нэгтлийн идэвхтэй ингээд ашигласан биз тээ. Тэгэхээр дотгол зайнааг уу том харагдаад байгаа. Тэгээд энийг ажлын өрөөгөө тохицуулж бас болно. Үгүй нэг тайвар бол. Чинь хөтлөвчлээ. Зээ за нэг суугаад цай уучих уу? Аа чи нэрээ хизээ хамгийн сүүл тоглож илээ. Нэг оны жилийн өмнө шүү дээ. 18 он юу вэ? 20 он гартай шүү дээ. 2 жилийн өмнө тоглож ирсэн юм шүү дээ. Хүүх. Ямар хурц. Тий 2 жилийн өмнө тоглож ирсэн юм шүү. Нөгөө би реклама 18 он 9 сар гэдэг дээр суулгав. Одоо ингэ 8 сарын дараа л юм шүү. 7 сарын дараа гэсэн юм шүү дээ. Тий юм би. Тэгэл имтчих одоо ингээд тодч мэдтал. Тийм. Тийм бахархал. Энэ хараа. Бахархал гэж байгаа юм байна. Ааха. Юу те энэ ихтэй нь ижилсэн баас тэ тий. Тийм биш. Тийм бай. Галхааны дэлгэцтэй багтсан байна. Тэгээд 191-тэй нь болохоор дүүштэй хэсэг юм байна. Аа. Тэр нас өгний хувьд бас арай өөр зүйлтэй төгөхгүй байна. Нөгөө Шивэдэс нөө дөлгөөнийг их ч нас сонирхоод байгаа. Сонирхоод байхгүй юу? Тийм. Ер нь бол одоо манад аягүй боломжийн сал гараад сар шинэ урамшуулал гээд. Тэгээд одоо яг ялангуяа гадаад тагалсуудад Монголд ч юм уу сектор болго сар болгон одоо 5 сая төгрөг төлөөд хувь эзэг тавхарч хүмүүс цөөхөн байгаа байхгүй юу? Тэгэхээр би одоо бол яг тэр саналыг л тавих гэдэг юм л да. 50% төлөө 50% дээр нь сард 5 сая төгрөг төлөөд одоо тэр барьрах боломжтой. Тэгээд манай компани хувь болохоор бах хүүтэй сарын 0.8% үүтэй л байгаа байхгүй. Тэгээд 3 жилийн туршид тасралтгүй төлөө тэр барьрах боломжтой. Тэгээд дээшээ давхарт гар. Хэдэн давхарт? 10 давхарт байгаа. Тэгэхээр цэцэрлэг төлөө нөлөө нүвэд юм л ч тийм. Ягаад тооцоолж үзүүлж байгаа гэхээр хувь эзэн маань бас нэг хүмүүсийн хувьд айгүй их хүсэлтүүд ирдэг биднэрт хувь эзэн хийгээч. Тэгтээ бас нэг жоохон одоо биднэрт ингэж боломжийн ингэж ингээд үзэнгүүт нэлээд судалж үзэнгүүт гадаад байгаа монголчууд маань ойролцоогоор бол бас нэг хүн бол тоо мэдчилгүй байхгүй гайгүй доллар моллар нөө валютаар цалинжаад ирэхэд нэг 5 сая төгрөний цалин байлаа авчдаг. Хоёулаа нийлүүл нэг 10 сая тэрнээсээ бас нэг жоохон хэрэглээ нэглээ хийчтэй юм шиг байгаа. Бид нар бол нэг иймэрхүү хэмжээний байрыг бол 3 жилийн хугацаанд ойролцоогоор нэг 4 сая төгрөг төлөөд 50% орчлоо төлч гэдэг үлдсэн 50% 3 жилийн дотор сард нэг 4 сая төгрөг төлөөд ингээд явчвал баг болох юм байна гэж тооцоо гаргаад тэгээд хувь эзэнгийн урамшууллыг бол 36 сарын хугацаанд хийгээд гаргачихсан. Цалин байланга батлах хэрэгтэй юм. Яг бид нар бол нөө банк биш учраас нэг тийх шаардлагагүй. Аа. Яг 50% төлчих юм. 50% төлчих. Яг итгэлцлийн юм байдлаар ихтэй гэрээ мэдээж хэрэг байгуулна. Хувь эзэн маань 36 сар. Тэгээд саяны танаахч нь бол 110 м квадраттай байр штэ. Тэгээд ойролцоогоор бол нэг 270 орчим сая төгрөний үнэтэй болох бах. Гэхдээ нэг бас нэг нааша цааша харснаас хамаарна. Тэгээд нэг 50% төлөх юм бол нэг ийм хэмжээний мөнгө 136 сая төгрөгийг бол төлөөд үлдсэн 136 сая сараа юу саяа бол 36 сард хуваага төлчих гэж байгаа. Тэгээд 3 жилийн хугацаанд бол хүүн 0.8 сарын хүүн 0.8 байгаа. Тэгээд 3 жилийн хугацаанд бол нэг 57 сая буюу нэг 21 сая төгрөний л хүү манад бол төлөх юм байлээ. Тэр нь бол яг нь ханшийн зөрүү мөрүүл гэдэг тооцоон дээр л гарч байгаа. А банкнаас яг одоо зүгээр нээлттэй байгаа банкны зээлээр авах юм бол нөгөө 136 сая төгрөгийг зээллэхэд бол нэг 15 жилийн дараа 353 сая төгрөг болгож төлд юм байна л да. Бид нар бол бараг 2 тийм бараг 3 нуулах шах уу. Тийм. Тэгж төлд юм байлээ. Тэгэд хүүн л гэхэд 217 сая төгрөг шттэ. Зөвхөн хүүн. Зөвхөн хүүн. 217 сая. Байнгын хүн өнө нь өөрөө 136 сая. Пүүх. Нөгөө нэг зээсэн мөнгө шттэ. Зээсэн мөнгө нь одоо тий. Тийм. Тэгээд иймэрхүүл байд юм байлээ. Урт хугацаанда бол яг хүнд гэхдээ эн чин банк бол ойролцоогоор 1.3% юм байна тий. Тийм. Банк бол ойролцоогоор банкны төлөө гэхэд бол нэг 2 сая төгрөгийг бол төлөх юм билээ. Сарда банкндаа зүгээр банкны хүүнд 2 сая өгөөд байгаа юм шүү дээ. Аа яг үндсэн төлөлт. Эмчээр нь бол гэхдээ үндсэн төлөлт биш ээ, нийт төлөлт. Тэгэлтөө. Аа.
үндсэн төлөлд өдөртөө ороод чи ороод тийм. Гэхдээ энийг 15 жил төлөх байхгүй. А манай хувьд эзэн дээр бол 4 сая орчим төгрөгийг 3 жил 3 жил төлөө 5 дахин богино хугацаанд л өрнөөсөө гарна л гэсэн үг. Тэгвэл яг бүр зорж ноо нэг гадагш аявж явах чад гэж чам зоригтой хүмүүст болоод тийм яг 3 жилийн дараа хүрэхэд тийм. Тийм айгүй боломжтой санд юу юм те. Хоёрыг бас нэг өнөөдөр нөө байраа хүлээлцээд бас далимдуулаад нэг яах юм бэ гэдэг. Ирнэ гэсэн болохоор яг уу бас хүмүүст бас боломжтой. Тийм. Ялангуяа манай гадаадх монголчууд битэрс амирх асуудаг байрны талаар. Хоёр яаж байраа авсан бэ? Байранд чинь байраа бол яах вэ? Ийм байна тийм ээ. Гэхдээ та хачи нэг сайхан гаргасан уу? Тийм сайн хүмүүс асуусан чинь тийм болцоо байхгүй гэсэн мэт. Бид нэр түрүүчийн 7 өнөخت буюу 1 сарын 24-нээс гаргаад одоо энэ маань 3 сарын 2 гэхэд дуусхий. Ер нь сарын хугацаа. Үлцэн идэм байр нэрэл хийж байгаа. Манайх төр одоо баг 90% зарагдаад дуусцоод маш зөв хайлтцсан баг. 95% ч баг зарагдсан баг. Тэгээ надад бидээ бирэн. Би бүр танаа захирлын бичлэгийг үзэх болов. Баярлалаа гэж хэлээд байгаа шүү дээ. Би амар баярлалаа. Яа тэгэхээр ингээд гоё цогцоор нь ингээд орчинг нь би олгож өгсөн байна. Дээрээс нь хамгийн гоё нь голтой моолтой байна. Тэгээ тэр нь арталтай хаалгатай байна. Тэр нь амар таалагдчих ин тэгээ юм болгоно ойрхон тэгээ ингээд орчны гоё бүрдүүлээд өгсөн ийм гоё хагарын хажууд одоо нөгөө юуны хариуд хажууд цэцэрлэг төрөлнгийн хажууд манад орчин хүмүүс аягүй их нөгөө нэг зундаа гүүн мүүн энэ төр гэж яриад идэв шүү дээ одоо манахнаас ч зарим байр маранд орсон байд энд тэгээ гүүн гүүн нэлээ хамт гүүн мүүн энэ төр гэсэн үг аягүй их байд шүү дээ яасан дээр тийшээ тийшээ яриад шүү дээ шинэ жил болох юм бол одоо багийн хөшөөтэй холбоо байгуулах гэдэг шүү дээ шинэ жил болох гэдэг ойрхон фитнес байдаг тийм Тэг энэ хажууханд нэг голден жим байгаа шүү. Бас фитнес тийм. Басаа фитнес. Оо за. Нэг компани басаа фитнес. Сайн уу? Тэгтээ ирсэн байдаг юм. Ирээд удсан байдаг юм. Одоо би тагнаг танарт инээл гэж харуулна. Яасан гинэ? Ямар гоё юм бэ? Энд гоё юм аа. Ай-най-най.